Мишель Төгөө бид гурав гадаа гараад ирсэн тоглож байна. Мишель хүүхэлдэйгээ тэр сандлан дээр суулгачихсан байгаа харж байна уу? Тэгээд одоо амандаа өглөө нэг юм яриад байна. Юу гээд байгаа юм? Аа, тэнд байгаа хүмүүсийг хараад эсрэг талын балкон дээр хоёр хүн байгаа. Тэрийг хараад а? Энэ хүмүүсээс айгаад байна. Айх ямар ч хэрэггүй шүү дээ. Энэ чинь хүн шүү дээ. Хүнээс айна гэж юу байхад юм бэ? Мишель ээ. Үгүй шүү дээ. Баг өмсөөгүй шүү дээ. Баггүй хүмүүс шүү дээ. Зүгээр нүүр нь зүв зүгээр шүү дээ. За, одоо тоглол тоглол миний охин. За, үргэлжлүүлээд тоглоо миний охин. Юунаас ч битгий ай заа юу. Ингээд жоохон юм болохоор юмнаас айгаад байна, энэнээс ч айгаад байна, тэрнээс ч айгаад байна гээл сонин тийм ярьдаг болсон баг. Одоо наашаа ингэж хараад бас ээж маск тавиад нүүрэндээ маск тавьдаг. Багтаа олчиход би айдаг гээл өглөөд юм яриад л яваад байнгын юм яриастай. Өөрийнхөө л юугаар яриад л яваад. За, тэр одоо машин дээр гарч суух нь уу яа? Хажуу талынх нь бөмбөр бөмбөр юмнуудыг харж. Аа, тэр авирлаа. Яаж ч хөлөө гаргаа суучдаг болсон шиг. Аа, тэр. Ингээд тоглолчнаа.